Хүүхдийн хөгжлөлт дэмжих тухай анхдагч хуулийн төслийг 21 гишүүний хамтаар боловсруулж өнөөдөр өргөн мэдүүллээ. Тэгээ энэ хуулийн гол зорилго бол хүүхдийн эрхийн тухай хууль, хүүхд хамгааллын тухай хууль байгаа боловч хүүхдийн хөгжлөлтийг дэмжих тусгаалсан хууль Монголд тус байхгүй байгаа. Тийм учраас энэ хичээлээс гадуур чөлөөт цаг, амралтын цаг энэ бүх цаг үедээ хүүхдүүд маань одоо багаар ажилладаг, бусдыг хүндэлдэг, спорт, гадаад хэл, урлаг, хувь хүний хөгжлийн одоо сургалтуудад өөрөө одоо суралцах, өөрийгөө хөгжүүлэх боломжийг төр орон нутаг, олон улсын байгууллагуудын сайн санаад хүмүүсийн дэмжлэг тусламж эцэг эхийн оролцооны үндсээр одоо энийг одоо зохицуулах зүйтэй гэж үзэж байгаа. Өмнө нь бол одоо хичээлээс гадуур үйл ажиллагаа гэж сургуулиуд дээр багш нарт одоо нэмэлт урамшуул өгөөд хүүхдүүдийг секс дугууланд хамруулдаг байсан бол энэ одоо төсөө хөрөнгө энэ зохицуулт одоо байхгүй болсон. Зөвхөн боловсролын байгууллага буюу сургууль цэцэрлэгтэй л одоо даатгаад орхиж шүү дээ. Гэтэл хүүхдүүд энэ зааш үзэсгэлэнтэй хичээлээ үзэхээс гадна бусад чөлөө цагаар өөрийгөө хөгжүүлэх нэмэлт ийм секс дугууланд сургуулийн төвүүдэд хүүхдүүд хамрагч чадахгүй байгаа. Ялангуяа хөдөө орон нутагт. Тийм учраас энэ хот хөдөөгийн хөгжлийн ялгааг арилгах, тэгээ бүсчилсэн бодлого гэдэг бол энэ шүү дээ. Тэгэхээр боловсролын ялгаатай байдлыг арилгах, хүүхдийн хөгжлийн ялгаатай байдлыг арилгахын тулд жирийн албан хаагчийн, жирийн иргэдийн одоо дундад давхаргын энэ хүүхдүүдийг секс дугууланд сонирхсон одоо энэ төрлөөр хичээлдэг болох, энэ дээр нь төр тодорхой дэмжлэг үзүүлдэг, эцэг их дэмжлэг үзүүлдэг, энийг одоо хоёр талаасаа одоо дэмжлэг санхүүжтэй ингэж зохион байгуулах зүйлтэй. Ер нь хүүхдийн хоолны хувьд ч гэсэн одоо бусад орнуудад эцэг их нь бас одоо оролцдог төр оролцдог. Тэгээд аль талаасаа дэмжиж явдаг. Энэ нь бол хүүхдийн хөгжил, хүүхдийн эрүүл мэндэд бол маш чухал. Зөвхөн ингээд хичээлд одоо 4-5 цаг суралцаад хүүхэд хөгжиж гэж бодож бид ерөөсөй болохгүй. Энд бол одоо онлын мэдлэг танхимаас авах мэдлэгээ авна. Тэрнээсээ гадна бусад цагт нь одоо хөгж хэрэгтэй. Ер нь одоо судлаачд бол ингээд аливаа өмнө 8 төрлийн авьяастай байдаг. Энээс 2 нь онцгой байдаг гэж. Энийг ингээд олж идрүүл нээж чадах юм бол хүүхэд энэ одоо өөрийн сонирхсан хамгийн сайн чаддаг зүйлээрээ илүү амжилт үзүүлэхээс гадна гадаад хэлтэй болох. Гадаад хэлтэй босноор яах вэхээр гадаадд сургуульд одоо сурч судлахад хэлний бэлтгэлийг заавал одоо суралцаж жил алдах шаардлагагүй болно. Гадаад мэдээллийг, шинжилгээ ухааны мэдээллийг цагт нь авах боломжтой болно. Бүх хүүхэд одоо гадаад хэлтэй болох боломжтой шүү дээ. Энийг л одоо хөлн дэмжиж өгөх. Бие үйлдвэрийн хувьд бол эрүүл байх. Өвчсөний дараа одоо том төхөөрөмж, том одоо эмчилгээ хийлгэх гэхээс илүү урьдчилан сэргийлэх энэ одоо зүйлийг хэрэгжүүлэх. Тэгээ хамгийн гол нь багаар ажил сурдаг одоо ийм зөв эх оронч одоо ийм ачаал даах чадвартай сэтгэл зүйн одоо өндөр ийм одоо сэтгэлийн тэнхээтэй ийм одоо эрэгтэй хүүхдүүдийг бий болгох нь бидний хувьд бол хамгийн чухал шүү дээ. Тэгэхээр энэ бол маш өргөн хүрээний ойлголт, энэ хүүхдийн хөгжлийг дэмжинэ гэдэг бол энэ дээр нь томчууд бид одоо дараагийн үеийн дүүнертэй бид нар туслах ёстой. Бидний дараагийн үеийн дүүнер дараагийн одоо үедээ тусалж одоо хүний амьдралын одоо жам асуул ингэж явдаг шүү дээ. Тэгэхээр бид нар бол бодиттой энийг туслая гэдэг үднээс одоо бараг жилийн туршид энэ хуулийг боловсрууллаа. Гадаад дотын туршлага, орон нутагт хэрэгжүүлсэн туршлага дээр үндэслэлээ. Жишээлбэл одоо миний биед орон тамирын засаг даргаар ажиллаж байхдаа, хүүхдийн төлөө зөвлөлийн одоо даргаар ажиллаж байхдаа аймагтай хүн болгоогоосаа гэдэг юм хүүхд хөгжлийн төслийг одоо хэрэгжүүлж эхэлсэн, санаачилсан. Энэ маань одоо ингээд 4 жилдээ амжилттай хэрэгжиж маш олон одоо эерэг үр дүнгууд гарч байгаа учраас энийг улсын хэмжээнд одоо хууль болгож хэрэгжүүлэх зүйтэй байна гэж үзэж одоо босод гишүүдтэйгээ хамтарч энийг босруулаад өргөмөрсөн. 4 чиглэлээр хүүхдийг хөгжүүлэх одоо секс дугуулны сургалтын төвүүдэд дэмждэг. Нэгдүгээрт нь бол хувийн хөгжил. За энэ дотор бол одоо санхүүгийн боловсрол, сэтгэл зүйн боловсрол олгох, үндэсний бахархал, зэрэг хичээлүүд одоо зайшгүй одоо ордог. Хоёрдугаарт нь бол гадаад хэлний сургалт. Одоо бол 5 хэлээр одоо гадаад хэлний сургалт явагдаж байна. Гуравдугаарт нь бол спортын хөгжил, дөрөвдүгээрт нь авьяас одоо урлаг хөгжүүлэх. Тэгээ энэ нэгдүгээрт санхүүжилтээр ингэж дэмжинэ. 30 мянган төгрөг одоо манай аймгийн орон нутгийн хөгжлийн сангаас олгодог. 20 мянган төгрөг нь эцэг эхчүүд нь хариуцдаг. Хоёрт нь бол дэд үтцээ дэмждэг, барилгын боломжоор. За гуравдугаарт нь бол одоо бусад дэмжлүүдэд дэмжинэ. Тэгээд үндсэндээ одоо багш нар нэмэлт орлоготой болдог. Одоо багш нар секс дугуулан хичээлүүлээд нэмэлт орлоготой болж байна. Сургалтын төвүүд, хувийн одоо хвшлийн сургалтын төвүүд хөгждөг, байнгын орлоготой болдог. Энэ бол одоо хамгийн чухал ийм одоо үр дүн гарсан.